Бурхны хайрлахаас илүү гүнз хийхич хэл нэг ч үгүй. Насан туршийн итгэлээс хүний сурдаг хичээл нь Бурхныг хайрлах ёо. Чи Бурханд итгэдэг бол түүнийг хайрлах ёстой. Чи итгэдэгч хайрлдгүй, түүний талаар мэдлэгтэй болж чадаагүй. Хизэж чин сэтгэлээсээ хайрлаагүй бол итгэл чин хийдэми байна. Чи Бурхан шир юу билээ, хүчин чармайлын гарс биш үү. Хүмүүс Бурханд итгэж хайрлыг эвэл төлөх ёстой. Төлөөс би тэд гадна харах замаар үлдэх гэж оролдох ёсгүй. Тэд зүрх сэтгэлийнхээ гүнээс чинхэн голд хайх ёстой. Чи маш өрөмтэйгээр махтанд дуудаж бүжгэлдэж үнэнийг хэрэгч үуч ёром чаддаггүй бол Бурхны хайрлдаг гэж хэлж чадахгүй. Хүчин чармайлын гарц биш үү.